a lot of soul. Ирхэм үзэгч та бүхэн Alpha Music төслийн дуучдын шинэ уран бүтээлийг YouTube болон Facebook-ийн пэйж хуудасаар дамжуулан үзэж сонсож дүнэлт өгөхөөс гадна бас Alpha тоглолтыг тухайн газар нь очиж үзэх боломжтой юм аа. Мөн бид Facebook-ийн пэйж хуудасаараа эдгээр тоглолтуудын талаарх мэдээллийг байнга хүргэж байгаа. Энэ Alpha тоглолт маань 1-р сарын 25-аас эхэлсэн. Залуусын чөлөөт цагаа өнгөрөөдөг пабудаар аялан тоглож байгаа Alpha тоглолтын маань 2-р буухаа 2014 оны 1-р сарын 29-нд үргэлжилж, мэрэгжилтний 20-ын C pub мөн 13-р хороолын New World pub-удад хувийн дугаар Alpha 3 дуучин Чойжоо, хувийн дугаар Alpha 4 дуучин Хишгэ, хувийн дугаар Alpha 5 дуучин Баяр Цэнгэл нар тоглож айдугаа өргөсөн. Alpha дуучид зөвхөн амьд хоолоогоор дуулдаг, ам барих ойлголт хэнтэн ч байхгүй. Тэд бүгд маш авиастай, чадварлаг, жинхэнэ шинэ үеийн залуусын сонголт болсон дуучид гэдгээ энэ үдэш батллаа.